сайн байцгаана хүүхдүүдээ. Мэдээллийн технологийн 8 дугаар ангийн өнөөдрийн хичээлээр интернетгүй орчинд өнгөний зохицлыг сонгож алслалтай зураг зурх гэсэн хичээлийг үзэж судлах болно. За, өмнөх ангиудаа зургийн хичээл дээр алслалтай зураг зурх талаар мэдлэг ойлголтыг аваад мөн ур чадвар суусан байгаа. Тэгэхээр эдгээр ур чадвар дээр тулгуурлаад компьютер ашиглан алслалтай зургийг хэрхэн зурх талаар сурцгаана. Өмнөх ангиудынхаа зургийн хичээл дээр алслалтай зураг зурх мэдлэг ойлголтыг олж аваа, мөн ур чадвар суусан байгаа. Тэгэхээр энэ мэдлэг чадвар дээр тулгуурлаад компьютер дээр алслалтай зургийг хэрхэн зурх талаар өнөөдөр суралцах болно. За, сайн байцгаана хүүхдүүдээ. Мэдээллийн технологийн 8 дугаар ангийн өнөөдрийн хичээлээр интернетгүй орчинд өнгөний сонголтыг сонгож алслалтай зураг зурх хичээлийг судлах болно. За, та бүхэн өмнөх ангиудаа зургийнхаа хичээл дээр алслалтай зургийн талаар ойлголттой болоод ийм зургийг зурх ур чадварыг суралцсан байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ ур чадвар дээр тулгуурлан компьютер ашиглан алслалтай зургийг хэрхэн хийх вэ гэдэгт суралцах болно. Үүний тулд Paint.net програм дээр зургийн хэмжээ, шугам, дүрс, биер зэрэг хэрэгслүүдийг ашиглахаас гадна зөөх, хуулах, байршуулах гэсэн командуудыг ашиглах болно. Мөн түнчлэн интернетгүй орчинд өнгөний сонголтыг хэрхэн хийх талаар програмыг татаж аваад хэрхэн ашиглах талаарч бас судлах болно. Алслалтыг байгуулахдаа харааны төв, харааны төвшин, уулзалтын зэгсэн мэдлэг ойлголтуудыг мэдхэн зүйтэй байдаг. За, харааны төв болон харааны талбайн тухай ярилцъя. За, хүний нүдэнд ихц харагдаж байгаа юмс үзэгдэл бусдаасаа илүү тод, түүний орчмын зүйлсэн тод бус харагддаг. Энэ нь харааны төв цэг болон харааны талбайтай холбоотой байдаг. За, ингээд дээрх зургийг ажиглая. За, энэ зурган дээрс ингээд ажиглаад харахаар энэ хамгийн наадталт байгаа хүүхдийн зураг бол тод, бусад нь арай бүсгэр бүдэг харагдаж байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн энэ зургийг ажиглагч хүний харааны төв нь наадтлын хүүхдтэй төвлөрсөн байна гэсэн үг. А, бусад тэр цаатлын дүрсүүд нь болохоор тухайн хүний харааны талбайд багтаж орсон дүрсүүдэ гэж ойлгоно. За, харааны төвшин. Хүний харааны төвшинд байгаа хязгааргүй үргэлжилсэн хавтгай нь хажуугаас нь харахад шугам болж харагддаг. Үүнийг харааны төвшний шугам гэнэ. Харааны төвшин харааны төв цэгийг дайрн байрладаг. За, дээрх зургаас бүгдээрээ тодруулж харъя. За, энд гурван ном дүрслэгдсэн байна. За, голынх нь ном болохоор тухайн хүний харааны төвшөнд байрласан ном. За, дээдлэх нь ном болохоор харааны төвшний дээдлэлд байрласан. А, доодлох нь болохоор харааны төвшний доор байрласан. За, харааны төвшний дээр байрласан эд зүйлсийг хүн доороос нь харах боломжтой. А, харааны төвшний доор байрласан эд зүйлсийг бол дээрээс нь харах боломжтой байдаг ах нэ. За, харааны уулзалтын цэг. Харааны төвшний шугам ба аслалтын хязгаарын шугамуудын огтлцлын цэгийг харааны уулзалтын цэг гэнэ. За, мөн дээрх зурган дээр тодруулж харъя. Энэ зурган дээрээс ажиглахад замын хажуудлын гэрлийн шунгуудын аслалтын хязгаарын шугамууд, за, мөн барилгын аслалтын хязгаарын шугамууд хүний харааны төвшний шугамуудын огтлцож байгаа тэр цэгийг харааны уулзалтын цэг гэж нэрлэдэг байх нэ. Энэ зураг дээр харааны төвшнийг хүндлэн шумаар дүрсэлж үзүүлсэн байна. За, ингээ бүгдээрээ харааны алслалтын цэгийн талаарх нэгэн видеог үзье. Нэг цэгийн, хоёр цэгийн, гурван цэгийн алслалтын талаар энд гарна. За, энэ талаар та бүхэн маань ойлголттой болно. За, энэ дүрсийг сайн ажиглаад хараарай. Нэг цэгийн алслалт.
За хоёр цагийн асуулт ингэж харагдаж байна. За энэ болохоор дээрээс нарсан 3 цагийн асуулт. За энэ доороос нь харсан 3 доороос нь харсан 3 цагийн асуулт. За босоо тэнгилийн 2 цагийн асуулт. За энэ видеог дахин харуулъя. Бүгдээрээ хараад ажиллаад асуултын цэгүүдийг нэрлэрээ. За нэг цэгт асуулт хийсэн төсөв жишээ зургууд энд харагдчих байна. За хоёр цэгт асуултын жишээ нь байна. За энэ барилгын зураг бол яг харааны төсөнд хоёр цэгийн асуултаагаар зурагдсан байна. За энд болохоор 3 цэгийн асуултын жишээнүүд харагдчих байна. За хамгийн дээд талд нь байгаа зураг болохоор энэ дээрээс харсан 3 цагийн асуулт байна. За түүний жишээ зураг бол энэ доор харагдчихэ. За энэ болохоор доороос нарсан 3 цагийн асуултын зураг байна. За үүний жишээ зураг нь энд харагдаж байна. За энд болохоор энэ зургийн дээд ойрын хэсгийг тасалж харуул юм харагдаж байна. Нэ. За өнгөний асуулт. За асуулт гэдэг нь бидний хүрээлэн байгаа юмс ажиглагчаас холдох тусам хэмжээнд жижигэрч өнгөнд бүдэрч өөрчлөгдөн харагдахыг асуулт гинэ. За асуултыг дотор нь хоёр ангилдаг юм байна. Өнгөний асуулт, бүрсийн асуулт. За өнгөний асуулт гэдэг нь холдох тусмаа өнгө бүдгэрнэ. За дүрсний асуултан дээр холдох тусмаа дүрс жижигэрнэ мөн бүдгэрнэ. За өнгөний горим. Өнгөний гормыг хүмүүс өөрийнхөө хэрэгцээнд тохируулан ашигладаг. За өнгөний гормыг дотор нь хоёр ангилдаг юм байна. Бодит өнгө, хэвлэлийн өнгө. За бодит өнгө гэдэгт нь 3 өнгө байна. А хэвлэлийн өнгөд 4 өнгө нэрлэгдэж байна. За бодит өнгө буюу RGB, улаан, ногоон, хөх гэсэн 3 өнгнөөс бусад бүх өнгнүүдийг гаргаж авах арга байгаа. За энэ өнгийг зурах, будах, урлах, веб хуудас бүтээх зэрэгт бол энэ өнгийг ашигладаг байна. А хэвлэлийн өнгийг болохоор ном, урилга, нэрийн хуудас гих зэрэг одоо хэвлэмэл бүтээгдэхүүн гаргаж авах гэж байгаа хүмүүс бол хэвлэлийн өнгөгүй энэ 4 өнгийн гормыг ашигладаг байх нэ. За эдгээрийн талаар сурах хүчгийн хуудас 38-с тодруулан өнсөж болно. За өмнөх хичээлдэр бид нар энэ өнгө тодорхойлогчийг судалсан байгаа. Энэ маань онлайн гормд ажилладаг өнгө тодорхойлогч байгаа. За өнөөдөр бид нар интернетгүй орчинд өнгийг өнгөний зохицлыг гаргаж авах програмыг судлах гэж байна. За энд энэ их сурвалж гэдэг арт бичсэн энэ холбоосыг бичээд татхад програм маань татагдаж ийм нэртэй програм татагдаж гарч ирнэ. За энэ програм маань шууд ажиллана. За энийг ажиллуулахад ийм нүүр хуудас гарч ирнэ. За энэ нүүр хуудас энэ програм нь 3 болон 4 өнгөний горимд өнгийг үсгдэг. За орон зайтай зураг зурхад өнгөний зохицлыг ашиглах нь илүү тохиромжтой байдаг. За жишээлбэл за энд хоёр зураг байна. Хэрэв өнгөнийхөө зохицлыг зөв сайхан гаргаж авч чадах юм бол орон зайн өгүүлэмж нь илүү тод сайхан гарч ирдэг байна. За интернетгүй орчинд програмыг татаж авах холбоосыг та бүхэнд харуулж байна. За энэ холбоосыг бичиж аваад дараа нь бүгдээрээ компьютертаа татаж суулгаарай. За Google-ийн хайлтын бүрэнд саяхан холбоосыг хуулж тавиад хайлт хий. За энэ програмыг тасны үр дүнд ийм exe файл хадгалагдана.
За энэ нэгдсэн файл хаана хадгалагдсан түүнээс очиод нээж ажиллах боломжтой. За миний хувьд downloads гэсэн хавцанд хадгалагдсан байгаа. За түүнлүүгээ ороод энэ програмыг нээж ажиллая. За түрүүний татсан файл маань нарагдж байна. Ажиллая. За run гэсэн туршилтур дээр дарна. За ингээд програмын үндсэн цонх нэгдэж гарч ирлээ. За энэ програм дээр хэрхэн ажиллах талаар бүгдээрээ харцгаая. За өнгө тооцоологч нь энэ өнгө тооцоологч програм нь 3 болон 4 өнгөний горимд ажилладаг байгаа. Мөн 5 төрлийн өнгөний сонголтыг хийх боломжтой. За 3 өнгөнийх RGB, 4 өнгөнийх нь бас энэ доотлолт нь кодыг нь тодорхойлж өгөх боломжтой. За 4 өнгөнийх нь энэ. За доотлолт нь кодууд нь бас гарч ирж байна. За 3 өнгөнийхөө сонгоцгоё. За 5 төрлийн өнгийн сонголттой. За эдгээр нь бол нөгөө 5 төрлийн өнгийн сонголтууд нь байна. Дөрвөн өнгийн сонголтууд нь энэ төрөнд 2 төрлөөр байдаг ахна. Нэгэнт сонгосон өнгөнийхөө төрлөөр одоо өнгөнийхөө цогцлыг гаргаж авахын тулд өнгөний дугуй дээр их төрсийг наашаа чирэх замаар хөдөлгөж өнгөнийхөө цогцлыг гаргаж авна. За өнгөний цогцол буюу үр дүний дизайн гэсэн хэсэг дээр харагдана. За өнгөнийгээ бас харах 4 төрлийн сонголттой байгаа. За энэ багнан дээр нэвчилт томлогшилтыг нь тохируулж өгнө. Нэвчилт томлогшилтыг тохируулж өгнө. А энэ артлихын багн дээр бол гэрэлтэлт болон цайрлт, бүдгэсэлт, тодролт, цайрлт, тодролтыг нь сонгож өгөх боломжтой. За энэ төслүүр дээр дарснаар энэ өнгүүдийн утга нь тэглэж өгнө. Тэг болно. Энэ өнгөний утга нь тэг болно. За жишээ болгоод 2 төрлийн өнгөний сонгоё, төрлийн сонгоё. За энэ дээр өнгөнийхөө цогцлыг нэг эргүүлэх замаар гаргаж авлаа. За ингээд тод өнгө хэрэгтэй юу, гэрэлтэй өнгө хэрэгтэй юу, бүдэг өнгө хэрэгтэй юу гэдгээсээ сонголтоо хийчихнэ. За энэ reset гэсэн туршилтур дээр дарснаар бүх саяын бидний хийсэн сонголтууд бүгд анхныхаа хэлбэрт стандарт хэлбэртээ орно гэсэн үг ээ. За ингэж стандарт хэлбэрт оруулах боломжтой. За одоо үүнийгээ түрүүчийн хичээл дээр үзсэн онлайнаар өнгө тооцоологч програмтайгаа харьцуулж судлая. За. За өнгөний хурд энэ вэ? За энд болохоор төрлүүд хідэн өнгөний төрлийг сонгож авах гэдэг боломж нь энэ 6 төрлийн боломж байгаа. За саяын бидний програм дээр бол 5 төрлийн боломж байгаа. За энэ дээр өнгөнийхөө төрлийг хідэн төрлийн өнгийг сонгох гэдэг сонгоч нь. За энэ тойргийн төв дээр байгаа цэгийг хөдлөх замаар өнгөний сонголтын үр дүн бол харагдана. За энэ хязгаарын цэгүүдийг гадагшаага чирэхэд бол өнгө тодорно. А дотогшоога төрүүд нь ойртолход өнгө бүдгэрч харагдаж байгаа. За энэ өнгөний бүдгэрчлэл тодорхойлтыг бол энэ 2 багнанд хийж байсан. За энэ өнгөний үр дүн бол энд байна. Энэ 2 харагдаж байна. За өнгөний кодууд нь энд ингэж харагдаж байгаа. За энэ өнгөний кодууд энэ брондор болохоор энд нь харагдаж байгаа байх нэ. За одоо бүгдээрээ дадлага ажиллая. За эхний даалгавар дараах зурагт машинуудыг дүрсийн аслалтаагаар байрлуулно. За хоёр дахь даалгавар нь дараах зурагт машинуудыг өнгөний аслалтаагаар байрлуулно. За энэ дадлага ажлыг хийхэд мэдээж цаг хугацаа маш их орно. Тийм учраас бүгдээрээ энэ хичээлээ сонссныхаа дараа компьютер дээр дадлага ажлаа хийж туршиж үзээрэй. За энэ дадлага ажлыг хийхдээ энэ зургнуудыг Paint.net програм дээр оруулахдаа давхарга тус бүр дээр нэг нэгээр нь оруулаад тэгээд тухайн давхаргуудаа зөвх нэрүүдийн өгч ажиллаарай. За жишээлбэл эхний зургийг оруулаад орчин гэж нэрлэе. За машинуудаа болохоор давхарга тус нэг нэг давхарга дээр оруулаад машин 1, машин 2, машин 3 гэх мэтлэгээр нэрлэх боломжтой. За мөн энэ цаад орчныхоо зургийг дүрс гэсэн командаа ашиглаад байшингаа, замаа, одоо байгалийг тий тэнгэр үүлээ бод зурх боломжтой байгаа. За машиныг бол өөрснөө зурж болно. Эсвэл бэлгэн энэ машины зургийг аваад тунгалаг
фонтой зураг болгож хувиргаад тэгээд хэмжээг нь ихсгэж багасгаад ингээд ашиглах боломжтой. За багш нь болохоор ингэж хийлээ. За эхний даалгаврын хариунд нь болохоор зөвхөн машинуудыг л дүрсний аслалтаагаар байрлуул гэсэн учраас гурван машина энэ зургийг ажиглаад харахад нэг цэгийн аслалттай зураг байж гэн. Тийм учраас хамгийн наадтай байгаа машин нь том дээр цайрсалсан болон жижигрэх болно. За тийм байдлаар байрлууллаа. За хоёр дахь зурган дээр болохоор саяын энэ зурсан зурган дээрээ өнгөний аслалтыг нэмж оруулж өгсөн. За өнгөний аслалт орсноор энэ хоёр зургийн ялгааг бүгдээр ажиглая. За зам болон замын хажуутлын хэсгүүд бол өнгөний цайралд орж ирсэн байна. За мөн машинуудыг ажиглая. Машин дээр тэр хамгийн цааталт байгаа улаан машин өнгөний аслалт хийгээг байхад бол яг тэр өнгөөр байсан бол улам холдож байгаа учраас энэ бол өнгөний аслалтаар бүдгэрч өхөстэй. Тийм учраас өнгөнийх нь аслалтыг ингэж хийлээ. За мөн байшингуудыг ажиглая. За эхний байшин яган байшин бол яг өнгөнд хэврээ тэгээд цаашдсан бол өнгөнд бүдгэрээд за мөн дүрсэн ч гэсэн бас бүдгэрч өгсөн байгааг та бүхэн харж байгаа хаа. За бүгдээрээ одоо тасгал ажиллая. За кодод харгалзах өнгийн олж зургийг бодно. За хөл өнгийн тэмцээн гэсэн юм сэтгэлтэй энэ зураг байна. За энд харагдаж байгаа тэр кодуудын өнгийг нь олоод за энэ өнгийг олохдоо зургийнхаа програм ашиглаж болно. Саяхан өнгө тооцоологч програма бас ашиглаж болно. За хүснэ энэний хариуг бол ингэж боллоо. За та бүхэн энийг төрчиж хийж үзээрэй. За тасгал 2. За энэ тасгал 2 дээр 3 зур харж байна. За эхний зурган дээр бол байрлуулах ёстой машин зургийнхаа байрлал байна. За 1-р байрлал 2-р байрлал гэсэн байрлал дээр тест маань өгдсөн байна. За зам дээр байгаа 3 машины аль нь зөв байрсан бэ? За зөв хариултыг нь олж дуулах юм байна. За мэдээж 1-р хариулт нь зөв гэж бүгдээр олж байгаа хаа. За дадлаг ажлын зохиомжийг гүйцээж баяжуулж зураарай. За тухайлбал замын хажуугаар гэрлийн шон, мод, бут, сөөг, автобусны зогсоол гих мэтийг оруулж нэмж зурж болно. За мөн эдгээр дүрсүүд маань бүгдээрээ бас аслалттай байна гэдгийг санаарай. 2 ба 3 цагийн аслалттайгаар цаад байгаль орчныг нь зохиомжлон зурж бас болно. За гих мэтлэнгээр гүйцээгээд сайхан зураарай. За мөн сурах бичгийн 44-р хуудсанд байгаа өөрийгөө сориорой гэсэн тасгалыг ажиллаж үзээрэй. За дадлаг ажлаар хийсэн зохиомжоо мэдээлэл өгөх багшид илгээгээрэй. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.